Глобал телевизэг үзэл сууга үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Бид таны хэрэгцээ шаардлагад нийцсэн бараа бүтээгдэхүүн танилцуулсаар байна. Үс сайхан бол зүс сайхан гэдэг мэдээж охид бүсгүйчүүд бид өрөөл намарсан сайхан үстэй байхыг хүсдэг шүү дээ. Гэвч өдөр тутмын буруу арчилгаа болоод шампунаа буруу сонгох, үсний сэнс байнга хэрэглэх, үсээ эндүүдэх орох зэрэг шалтгаануудаас болоод бидний үс маш их хэмжээгээр гэмтдэг байна. Харин та энэ хүү эндүүн самыг хэрэглэснээр үс мэн гэмтэх вэ, хуурах вэ? Хураашгүй гэдэг асуудлаас айх шаардлагагүй боллоо. Ингээд та бүхэнд үс шулуун болгогч эндүүнийхээ давуу талыг сонирхуулъя. Энэхүү самын эндүүн нэг таталтаар үсийг шулуун торгомсог болгоно. Төрөлхийн буржгар үсийг ч ганцхан самналтаар шулуун намарсан болгодог байна. Тэгш шулуун үс нь ямар ч хүнийг залуу үзэгсэлнтэй харагдуулдаг. Хэрэглэх заавар. Үсний самын эндүүн 220 вольтоор ажиллана. Гол хэсгээрээ нэгэн жигт халах системтэй, зөөлөн ширхэглэх шүдтэй учраас дагширлыг гарган үсийг тань хамгийн эрүүл эрдэнэ. Шүдүүд нь керамик гадаргуутай тул үсийг түлж гэмтээхгүй, шүд бүрийн үзүүр хэсэгт зөөлөвчтэй тул туйханд давхар массажлах үйлчилгээ үзүүлдэг байна. Үсийг огтхонч түлхэхгүй, гэмтээхгүй, хугалахгүй, зулгаахгүй 230 градус хүртэл халдаг бөгөөд 60 минутаас дээш хугацаанд асаалттай байвал өөрөө автоматаар унтарна. Градусын хяналтын дэлгэц халалтыг ихсгэж багасгах удирдлагын хэсэгтэй, тиймээс эрсдэлгүй, аюулгүй хэрэглээ юм. Будагтай хэмтэй төрөлхийн буржгар гээд бүх төрлийн үсэнд ашиглаж болно. Охид бүсгүйч та бүхнийг сайхан харагдахад эрүүл шулуун үс тосно гэдэг итгэлтэй байна. Ингээ хамтдаа модельхнийхөө үсийг өөрчилцгөө. Эрүүл хүний үс хоногт оролцоогоор 40-50 орчим ширхэг унаж байх ёстой гэж үздэг. Гэхдээ сайн арчилт тордохгүй бол үсний уналт нэмэгдэж, халдралт сэрэг болох талтай. Судалгаагаар эрэгтэй хүний үс 2 жилийн дотор эмэгтэй хүнийх 4-5 жилийн хугацаанд унаж шинчлэгдэн ургадаг байна. Хүний үс амьсгалын хэрээр унаж ургаж байдаг. Үсний үзүүр гадны нөлөөгөөр салаалдаг. Мөн салаалсан үсэнд шим тэжээлээ амархан алдаж, уян хатан чанар нь алдагдсан байдаг тул бусад үсэндээ нөлөөлдөг байна. Охид бүсгүйчүүд та бүхэн ажил дээр гэртээ хитгэн хормын дотор үстэй шулуун болох боломжтой. Өнгө үзэмж сайтай, аюулгүй эрүүл хэрэглээ. Үсэнд ямар ч гэмтэл өгөхгүй, үс шулуун болгогч сан. Үсний ширэлтэйг мартаж торгомт намирсан үсийг та мэдрээрэй. 1-2 минутын хугацаанд тогонд залган эндүүгээ гүйцэд халахыг хүлээгээрэй. Эндүүн бүрэн халаагүй байхад үсийг эндүүдэхгүй. Энгийн эндүүн үсийг маш их гэмтэн, шатааж, хуурайшуулан хугалдаг байна. Мөн будагтай үсийг улам бүр хугалан тасдаж байдаг. Харин шин үеийн дэвшилтэд үсний самын эндүүн үсэнд ямар ч гэмтэл өгөхгүй нээр хэрэглэхэд хялбар юм. Ганцхан татаад самнахад үстэй шулуун болно. Сүүл үед охид бүсгүйчүүд маань үсээ маш олон хэм маягт өөрчлөн цастаг болсон байна. Харин энэ үед таны үс нүдэнд харагдахгүй баг багаар гэмтдэг. Орчин үеийн оновчтой сонголт. Хялбар хэрэглээ энэхүү эндүүн самыг та юрдөө 36 мянган төгрөгөөр манай захиалгын утас болох 7030-30-9 71-30-30-9 утасанд холбогдсон худалдан аваарай.